Attends, Tariantare, calme-toi. Рекорд та чатанд оруулаа. Рекорд та чатанд оруулаа. Тэр дээр нэр юм уу? Дараа. Эрич чихрил. Үн так унагаад тийш. Брил нь унагдсан юм шүү. Унагдсан ба шүү. Брил цүнг цам юу гэнэ? Амар унагдсан. Тийм тийм. Харж туссан так ах. За би дарлаа шүү дээ. Натрын гас мотод арчих. Тэ би шат дарлаа. Оо. Найс юм. Туссан арчих чам. Грил нэг удаа зүг нэг удаа. Хурцсан унагсан юм уу та баяр та. Гүй цонхоор үү.